Guys, би яг одоо маш их догдолсон байна. Яагаад вэ гэвэл хоёр шалтгаан байгаа. Эхнийх нь юу вэ гэхлээр би сүүлд маш гоё рекламад тоглосон. Тэгээд тэрхүү бүтээгдэхүүн юу вэ гэвэл KFC-ийн Chef Burger байгаа. А хоёр дахь шалтгаан нь юу вэ гэхлээр би яг одоо KFC-ийн Chef Burger-ийн хүргэлтийн баялаг багцыг захиалсан байна. Төмстэй харагдаж байна уу? Төмстэй гурван ширхэг алдарт Chef Burger-тэй, тэгээд мэдээж тахианы махтай. За, тэгээд мэдээж бургерээ идэхээсээ өмнө реклам эхлээд үзэх үү. Зя. Guys, хамгийн түрүүлж булчинтай бабаг олсонд нь шагналгүй шүү. Хаана вэ? Булчинтай баба энд сууж гин үү? Эсвэл тэр цаана дахиад зөөж гин үү? Наан дахиад идэж гин үү? Э? Аа, олдсон уу? Аа, харин тэ. Булчинтай баба кастинг хийсэн. За, үргэлжлүүлцгээе. Шеф бургер. KFC дархлаа тогооч гэж байдаг юм уу? Чи нууц тогооч байдаг гэж сонсож байгаагүй юм. KFC-д нууц тогооч байдаг гэж та хэд сонсч ирсэн үү? Аа. KFC-ийн салбар болгонд нууц тогооч байгаа. Одоо хэдүүлээ харах болно. Хоёр шеф бургер авчих. Харсан уу, guys? Миний орж исэн рекламуудаас хамгийн богинохон бөгөөд хамгийн чанартай реклам болсон гэж бодоод байгаа. За, нууц ахлах тогооч руу явж байгаа шиг байна. Харж байгаа бах. Ахлах тогооч өөрөө. Та KFC-д шеф бургер захиалах болгонд таны захиалгыг авсан хүн цаашаа ахлах тогооч руу явдаг байгаа. Хэдэн? Гурав. Мань хүн уг нь бол хоёрыг захиалсан шүү дээ. Тэгэхээр гурав гэж хэлчлээ. Амтаж шарсан тахиа, тусгай сэндвич соус, хуудсан бяслаг, бейкны төгс хослол, шеф бургер. Йоо, ямар гоё юм бэ. Гурав дахь бургерийн эзэн байна. Мөч бүхэн амттай. KFC. Харж байгаа бах. Ийм хөөрхөн реклам байна. Нилээн чанартай, нилээн хийцтэй реклам болсон байгааг та хэд харж байгаа бах. Тэгээд зөвхөн одоо миний энэ хэсэг гэхэд л хэдэн удаа явсныг та хэд мэдэхгүй. Яг ингээ бүх зүйл on point байх ёстой гэж бол нилээн нарийвчилж энэ рекламыг хийсэн. Зөвхөн энэ гайхалтай жүжиглэлтийг хийх гэж бараг 5-аас 10 удаа явсан байхаа. Ер нь бол. Тэгээ энэ олон хүмүүсийн хүч хөдөлмөр зарж ер нь бол ийм гоё реклам хийсэн. Реклам харсан чинь шууд бургер идмээр санагдчихлаа. Хүү. Guys. Харж байна уу? Нөгөө нууц тогооч нарын алдарт шеф бургер байна. Мм. Янзтай. Гоё юм. Дараа дахиж авах юм байна. Ямар ч байсан дахиж бол авах юм байна угаасаа. Хэзээ хүртэл KFC дээрээ байх юм бол бейконтэй, бяслагтай, тахиатай байцаа байгаа юм уу? Мэдээж харсан төмсгүй KFC гэж юу байх вэ? Мм. За, мэдээж тахианы мөч харж байна, гайхалтай биш гэж үү? Аа? Ийм сайхан тахианы мөчийг. Мм. Янзтай. Гоё болохоор гяс идэх юм байна. А сонгиной юм дотор сонгиной хэлэх юм марч. Уг нь ганцхан хазаад бичлэгээ дуусчаад дараа тухтай хэлье гэж бодсон. Гоё болохоор шууд угсруулаад гяс гяс идмээр санагдаж байна. KFC-ийн нууц тогоочийн гар аргагүй өөр биш үү?. Баярлалаа, шеф минь. За, тэгээд та бүхэн энэхүү гайхалтай шеф бургер идэхийг хүсвэл KFC-ийн бүх салбаруудаар байгаа. Тэгээд та бүхэн хүргэлтээр ч гэсэн авч болно шүү. Багч нартай бан одоо нэг тайван гоё сууж байгаад идлээ. Янзтай. Бараг дууслаа шүү дээ. Ямар хурдан идчихэв. Миний идэж байсан хамгийн гоё бургерүүдийн нэг байна. Ер нь бол. За. Guys, камера унтрааж байгаад идлээ. Bye.